Доочин, одоо доочин нараа, гишүүн нараа. Аа, нөгөө нөхрийнхөө чатыг нөхөртэйгөө те би хөрхи тэр хүүхдийг чамаас олж хүчирхийлэгчээрээ дод болж ханалаа. Өө, эхлэх үстэй, бичих үстэй. Явж байгаа, явж байгаа. Өө, юу юм бэ? Явж байгаа шүү. Чи ярихгүй шүү. Ярих сэдэв үлдэх юм уу бидэнд тэгээд? Одоо дараа нь ингэж гай болно гэж яаж мэдв? Тэглээгээд би Нараа шиг лалрын пиццтэй болохгүй л байгаа зү. Гүүш болчихлаа гэж. Та орохгүй гэж. Тэгээ тэр би бол ярихгүй гэж бодсон чинь хүмүүс та хэд ярьчлаа. Энэ муу муу аим санаад гээд одоо манайсыг алнаа яана. Би ерөөсөө яриагүй шүү Нараа. Тэр Амраагийн нүд цаанаа нэгэн гунигтай надаас юм нэхэд идэх байхгүй. Юм нэх юм бэ? Аа? Би тэр үед Амраа тусалчдаг л байсан юм гэж бодлоо. Би аймар тэмцэгнээд байгаа. Яг ингэсэн авч байна. Би бас бодоод идэв тэр үед хэцүү байсан. Тэр чи одоо та нар насан турш байсан гэсэн үг үү? Чи пиццаа чи иддэг л. Тэр Хөөх тийм үү гэж. Өнөөдөр нээрээ тэгэдэггүй. Биш, гэхдээ зөөгчсөн нууцууд Амраа зөөгч мөгчөө дээр оролдож моролддог ч юм уу, нөгөө зөөгч охиноо янз бүр болгодог. Тэгвэл үжинэгээс холбоо таслах байх. Амраа ах наа бумаатай хардаад нэг хэсэг. Чи тэгэхдээ нэг аймар бөмбөг тэлсэн тий, чи санаж байна уу? Нэг комедиан боовныхоо зургийг хүн рүү явуулсан байна. Тэгвэл чи яг харсан уу тий? Харсаа. Над Би өөрийнхөөгөө нэг тийм аймар том ном. Боддгоо. Буугаад юм. Босоод юм. Би яах гэж ормоо. Болцохгүй. Чи одоо сенсацны гол эзэн болно. Аймар хэцүү орвоо би. Аа, үүшээ тийм штэ. Миний найз body count хэдий. Мэдэхгүй байна. Надаас биш өөрөөс асууж байгаа. Би ахна байсан шүү дээ. Хэд гэх юм бэ гэсэн чи аа чинь нэг л гэж. Учралын нэгэн зөвхөн гэж ямар охин бэ? Би хэн билээ гэсэн чи. Тааш нөө зүү яриаг оргил штэ. Баава буугаа дээрээ авч хонын наадхаа бойл бойл гэж. Хүмүүс намайг аймар тэгдэж штэ. Sorry, би угийн юм. Аа. Яа. Биш, Амраа одоо ахиад нэр дэвших юм уу?